Монгол улсын 2023 оны төсвийн төсөл Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүн байгууллагууд саналаа нэгтгэж тусгах хилцүүлгийг зохион байгууллаа. Боловсрол эрүүл мэндийн салбарын ажилчид хүний нөөцийн хомсдолоор чивийн үйл ажиллагаагаа явуулах боломжгүй болж байна. Монгол үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүн байгууллагын ажилчид цалин хөлсийг нэмэгдүүлэхгүй бол цаашдаа маш хүнд нөхцөл байдал үүсхийг сануллаа. Имж багс сөвлөгчдийн дийлэнх нь гар дээрээ сард 900 сая төгрөгийн цалин авч байна. Энэ цалин өнөөдөр нэг айлын үрхийн амжиргаанд хүрэлцэхгүй дүн болсон. Хөдөлмөрийн улсны доод хэмжээнээс шалтгаалж эмнэлэг боловсролын байгууллагт ажиллах хөнгө болжээ. Тэгвэл энэ салбаруудад тулгундаад байгаа асуудал нь дан ганц цалин биш. Тодорхойлбол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйд хөрөнгө мөнгө зарцуулдаггүй тул энэ салбарын ажилчдын эрүүл аюулгүй байдал ч ноцтой зөрчигдөж байгааг салбарын төлөөлөл ярьлаа. Энэ салбарт ажиллах хүмүүс бол олтхой болж байна одоо. Нэгдүгээр хөдөлмөрийн үнэлэмж муу, маш их олон цагаар ажиллаулна. Хөдөлмөр хамгааллын асуудлыг номер нэг болгож тавихгүй бол эрүүл мэндээр нь хохирч байна, халдвар өвчин их авж байна. Ич бүр нормын хуцсны асуудлыг бид нэр тавьж байгаа. Ич бүр нормын хуцсны асуудлыг төсвийн зардал, дусдын зардал олгож өгөө тавьж өгөөч. Эрүүл мэндийн салбарынхан цагаан халаадаа авч чадахгүй хэмжээний төсөвтэй байна. Маск нь өргөхгүй өөртөө гараараа ойж маск зүүжсэн тохиолдол хүртэл байгаа. Амжиргааныхын төвшингийн бүрд ордуулчихгүй байх тийм арга хэмжээг л аваач гэдэг ийм зүйлийг үйлдвэрчний хэвэл бол эхний ээлжинд тавьж байна. За тэгээ өөр бол олон асуудлууд бий. Жишээлхэд энэ боловсролын салбарт ажлын ачаал их байна. Тэгээд эрүүл мэндийн одоо янз янзын шалтгаанууд байна. Тэрнээс болоод ер нь энд ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн зардлыг нь бол бас төсөвтөн суулгаж өгөөч. Тодорхой зардлыг нь одоо санхүүжүүлээч. Ийхүү 200 мянган гаруй ажилчдын төлөөлөл цуглаж салбар бүртээ тулгамдаж байгаа асуудал ярьж байна. Монгол улсын хөгжил дэвшлийн гол хүчин зүйлийн нэг бол ажиллах хүч залуус юм. Гэтэл салбарын төлөөллийн хэлж байгаагаар ажиллах 18-35 насны залуус байхгүй болж мэрэгжлийн боловсон хүчингүй болсон тухай ярьлаа. Тэр дундаа салбар дундаас шинжлэх ухааны салбар бүх талаараа хаягдсан нийт улсын төсвийн 1% энэ салбарт зарцуулах ёстой. Хөгжингүй улс орнуудад 10 хүртэлх хувийг улсын төсвөөс шинжлэх ухааны салбарт зарцуулдаг байна. Гэтэл Монгол улсад ердөө 10% зарцуулж байна. Энд ажиллах боломж гэж юм ерөөсөй байдгүй байхгүй юу, тийм ээ. Шинжлэх ухааны салбарт салбарын санхүүжилтийн хамгийн гол хэсэг нь эрдэм шинжилгээ судалгааны зардал гэж байдгийг. Тэр нь эрдэм шинжилгээний судалгааны зардал бол ер нь энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 1% гэж ярьдаг байхгүй юу, дэлхийн. Гэхдээ хамгийн бага та. За одоо бол 4-5% өрсөн шүү дээ өндөр гүжилтэд орно. Улам нэмэгдэж байгаа. Манайх бол 0.10 буюу нөгөө хамгийн бага жишгийн 1.1 нь гэсэн үг байхгүй. Энэ маягаар л 32 жил яваад ирсэн байхгүй. Иргэцэн орчин энэ салбарт хөрөнгө оруулалт хийх болцоо бол иргэцэн орчинд бүрддэг байхгүй тийм ээ. Гэвч хизээч биелдэггүй. Яг гол хэрэгтэй алсыг харсан ийм салбартаа ерөөсөөр зарцуулахгүй шинжилх ухааны салбарын хамгийн тод жишээ шүү дээ тийм ээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны зүгээс нийт салбар хороодуудын төлөөлөлөөс авсан саналаа нэгтгэж тусах юм а. Ийхүү нийт ажилчдын санал гомдол төр үндэслэн 2022-оос 2023 онд ажилчдын цалин хамгийн багадаа 50% нэмэгдүүлэх саналыг үйлдвэрчний эвлэлийн холбооноос гаргаад байгаа юм а. Хүмүүсийн худалдаа авах чадвар унаад ирэхээр яг хөр эдийн засгийн чигтээ онол гэсэн үг л дээ. Компани аж ахуйн гэж байгуулах бараа үүсгэх худалдаж авах тийм боломжгүй болж эхэлнэ. Нэг талх авдаг, хоёр талх авдаг гэсэн бол нэг талх авах болох юм л үнэ орно гэсэн үг шүү дээ. Тийм учраас л энийг дагаад ажилгүйд л унана гэхээр ийм чөтгөрийн одоо буюу ядуурлын цикл төр ингээд орчих юм магадaltaй учраас үйлдвэрчний эвлэн байгуул бод байдлыг л тавьж байгаа. Энтэр бол засгийн газартай юм одоо мэдээж хилцээр одоо тохирох шийдэх ёстой. Нөгөө талаар бол засгийн газар ч гэсэн бол одоо боломжтой арга хэмжээ авах ёстой. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүд ажилчид төсвийг нээлттэй зохион байгуулж байгаад бол бодит иргэдийн саналыг хүлээж авч төсөлтөө тусна гэдэгт том хүлээлттэй байна гэсэн юм а. Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн төсөлд иргэдийн саналыг авч байгаа юм. Одоогоор 7520 иргэн Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн төсөлтөө танилцаж 382 иргэн саналаа өгчээ. Санал хураалт үргэлжлүүлсээр байгаа тиймээс нийт Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүд ажилчид төсөлтөө танилцаж бодитоор оролцож санал хүсэлтэд тусах боломжтой юм.